Тийм ээ. Тэрийг устгах биш. За, сайн байцгаана уу? Энэ гэгэний энэ манай дүү байгаа. Энэ Энэ аймар юм. Одоо аймар юм. Тэгээ дүү бид хоёр би. Оо, гарц одоо тийм байх. Энэ би One Punch Man-ийн skill үүдийг та хэдэд танилцуулъя. Эхний skill нь хун. Хоёр дахь skill ийг харуулъя. Энэ хоёр дахь skill нь, гурав дахь skill. Хасуу. Дөрөв дахь skill. Тав дахь. Энэ хэдийн ийм skill тэй. Юу гэнэ? Чамд өөр хэлэх үг байна уу? Гэхдээ хачирхалтай. Их сайхан тохирох юм аа. Юу ерөнхийдөө ийм хөлтэй зохионо. Ийм гоё. За, ерөнхийдөө одоо энэ дээр би за одоо хүмүүсний эхний skill. Шууд ингэнгүүт энэ дээр ингээд дарна. Делоны үйлдвэр амттангийн толгой. Оо, яг болохгүй. Мэдэхгүй. Хэлээд өгөөч. Оо, болсонгүй. Яг энэ гаргана. Юм болсон юм уу? Энэний онгоцны дуунаас болоод энд юу ч сонсогдохгүй юм аа. Чиний хургил чимээ энд илүү чанга шүү. Бид нар юу ч Бод чиний тал хэсэг чи бас Тийм байна уу? Үгүй. Буцацгаая даа, найзуудаа. Хурдан гэртээ эргэж очиод шидэт чихрин бөмбөлгийг олох хэрэгтэй. Юу гэнэ? За, тал үе чи алга болно чи. Болно. Ганцаараа байхаар би тэдний ганцаардаа байх. Ганцаараа гэсэн үү? Та хоёр Ганцаардаж байхад хэв ярьсаар байхад болох юм. Дотор нь харин наашаа Энэнийг түрүүлж уучлах болон тэр ийш Би дураараа гарч Тэгвэл надлаа гэдэг. Хүлээж байхгүй. Би байшиндаа нэр байхгүй шүү. Тэгээд шууд энийг хоёр удаа алчихна. Хоёрыг аваад явалтай ч биш дээ. Чи яагаад дээр байгаа юм бэ? Хурдан буухгүй юу? Энэ хоёр хүртэл Энэ тал нь За, энэ One Punch Man-ийн хамгийн амар skill ийг хийж байгаа. Аваад ирэх нь аваад ирсэн л дээ. Хэдий надад хэрэгдэх юм бол оо. One Punch Man-ийн хамгийн амар skill ийг хийж өгнө энэ дээр. Ингээд хол байгаад байлгүй. Шууд хувирангуутаа хүн дээр очиод шууд ингэчээд за. Болсон байх аа. Одоо би One Punch Man-ийн skill ийг танилцуулсан. Bye bye. Like sub дараарай. Нээрээ юу seller юун дээр чинь надад туслах хүн байвал коммент бичээрэй.